Sence olduğu kadar. Bir cevap. Bir cevap. Aç okuyor. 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 Aç Нэвстэнтэл тий. Яагаад нэвстэнтэл? Яг. Дэмждэг л болох гэсэн. Шүн биш. Аа. Тэгтээ яг л тэ одоо. Хувьсалтамаар Монголд хувьсалтамаар өшин энэ тэжээлгэж өдөө хүрсэн насны эсэд хүрсэн амтд чинь одоо хэрнээ тэжээлгэж байгаа юм болохоор би дэмжиж байна. Аа зүг. Тий. Хувьсалт намыг дэмждэг хүн л дээ. Тэгээ одоо бол дэмжинэ гэхэд бас хэцүү бай. Хэцүү яагаад гэвэл одоо тий хувьсалт намынхан өнөөдөр одоо тий тэр юу их хурлын юу их дэлгүүрийн хувьчлал мөвчлэл гэдэг ингээд хүчнөө л одоо мапа маргаантай асуудлууд эднэрийг шийдвэрлэж чадахгүй учраас надад итгэх итгэл